Чи ингэ давраад байгаа чи. 10-аас 1 6 эсвэл 7 ч юм уу. Оогүй. Сайн байцгаана уу? За ингэ цааш бичлэгээ тавтай байрал. Өнөөдрийн бичлэгээр тонтроо би бүгдийн хүссэн үлээсэн Chinese snack review байгаа. Вау. Иддэг бичлэгэндээ тавтай морь. Ойр ерөөсөө иддэг бичлэг хийгээгүй амар удсан байна. Тэгээд бид хоёр яг одоо хятадд байна. Хятад snack-ууд авсан байгаа. Яг өөрсдийнхөө идж үзхийг хүсэж байгаа, сонирхол татсан гэсэн бүтээтгүүнүүдийг бид тэгээд ингээд ийм олныг авсан байгаа. Тэгээд бүгдээрээ онгойлгож үзээд ямар амттайг нь дүгнээ явцгаая тий. Бодоод ингээд сонио eyeliner тавиа гэсэн байгаа шүү. Бид натаа хамт тэгэхээр намуул ирсэн байна. Бид хоёр Вьетнамд явахдаа Вьетнам snack review хийхэд намуулан байсан. Тийм одоо Хятад snack review хийхэд сэлэн байна. Сэлэн байна. Биш ээ. Намуулан байна. Яа. Одоо би нүдэ. Оо. Эхнийх нь ийм юм байна. Chocolate pistachio nut гинэ. Энийг би гоё амттай байх гэж найдаж байна. Үу. За 1 2 3. Мм. Мм. Би өөрөө юм пистачио аим дуртай болохоор юм гоё. Мм. Гоё гоё юм. 10-аас 8. надад бол 9 л амар гоё амттай юм байна. Уу. А энийг хятадын лейс. Хам гинэ хөө энэ. Хам хамаа амаа ёо. Мах гэж юм шүү. А, А Макс. мак. Мах штэ, мах. За. Уу амар чийсэн чи. Мэдээ чи. Хайлаа. Мм. Гоё юм байна. Лейси бодвол арай хатуу юм байна. Гэтэ идэж болох юм гоё. Хай. Уу. Оо юу вэ? Максиг ол. Уу. Аа гоё пицца. Пицца. Йоо. Аа. Энэ хятадын сүү байх шиг байсан. За. Аа. Ямар ядраад юм намуулаа. Нэрнэ сая дээр сэлэн гооч. Асаа ачих юм шээ. Юу аа. Яа, ямар заваа юм бэ? Хм. Энэ гоё юм байна. Гүзээлзгэнтэй амтагдчихээн. Тэгээд энэ бол сүү биш заа юу гэтээ. Юу юм бэ энэ одоо тарах шиг тарах шиг амтдаг. Нол оноо хөдөө. Бодсон. Надад л энэ нэстэ 10-аас 10 байлаа. Юмс гоё. Жэр юм байна. Би өөрийгөө жэлийн дуртай болоход жээл авсан. Ийм жимстэй байгаа байхгүй юу? Кино хагаад ээ. Оо, энэ жимс нэ. Ха. Нэртэй guys. За. За яах вэ? 10-аас 1 6 эсвэл 7 ч юм уу. Оогүй. 7. Одоо тэр Макс. Аа, энэ бол гами, хятадын гами. Нөгөө нэг энэ чинь нөгөө Монголд байгаад байдсан шүү дээ. Ийм өнгө өнгөний чихэрч тэгээ хятад бичгтэй хятадд өөрсдөө хийдэг юм байна. Ямар хан уу амсч үзье. Мм, гой sour юм байна. Би нөгөө эрзэн чихэнд амар дуртай хгүй. Ер нь амар дуртай зэ. Эрзэн чихэнд амар дуртай шүдний аппарат болгоо идэж чаддаг байсан. Тэгээд мм I love it. Оноо өстө 10-аас 8.8 гоё амттай юм байна. 10-аас 7. 11 5. Наа хараад юм бэ. Нөгөө нэг хятадсан нэг иймэрхүү юмуд амар алтартай штэ нэг ийм ийм Spicy тэр нэг юм сэн сэн юмнууд. Тэгээ би энэ дэр та нартай амсч үзүүлэх гэдэг ийм авсан. Намлаа сэлүү хоёрт энэ нь бүр амар дуртай. Би бол амар дургу. дуртай биш. Энэ бол үнэхээр сэжиг амттай. Би мэднэ. Тэгээ энэ хоёроо иддэг. Тэгээ би та нарт сонирхолж авсан юм. Ягаа өгч болохоор авсан юм. Нэг хог шүү юм шиг. Юм муухай амттай юм аа. Нөгөө хог Нийм юм шиг. бүр амар юу нүрт чи хог юм шиг. Яар халнаа юм бэ? Хүү. Хүү энийг хараа колон дээр ингэ хийт юм байна заяо. Эсвэл ингэ гоймон дээр хийгээд идэх юм шиг. Энэ spicy хараач энэ бичих өрөөч. Аа. За за энэ бол нэг гоё биш байна. Энэ 10-аас 0. Би л идэхгүй юм. Нүр нүр амар муухай юм. No no no. No my. Yay! Hello Kitty дээр уух юм. Э би ч үгүй. Зүүн байдлаар. Алимны жуус юм шиг байна. Яарэ. Нүр алим шиг амттай. Үнэ. Энэ юу вэ? Цэлцэнүүртэй юм Тийм дээр. шүү дээ даваарсан. Яага булааж аваад байгаа юм бэ? Цэлцэнүүртэй ихтэй гаднах нь амар хөөрхөн кавай. Миний байж хүүн. Аа ёо яа нэштэй. 10-аас 1 5. Яа байдаг л алимны жуус байна. Ой би Дараах нь би сонгоо. Яа одоо сонгож яах гэдэг юм угаасаа цөөх хийд юм хэлчихэж байна. А чипс шиг энэ юм солонгос гэдэг нь штэ. Энэ солонгос юм биш үү? Би хятадгийн андуурчжээ. За яхаа задлаа. Яаж чи тийм юм шиг. 10-аас 9 өглөө. 10-аас 7. Is this? Аа. Дэлгүүрт ингэ явчихсан аахгүй. Тэгсэн чинь нэг ийм юм байсан юм. За за за. Ийм. Тэгээ битгий бүгдийг мэдээд дуусна. Найруулдаг юм шиг заяо. Тэгээ би ингээ гайхаад сахгүй ийм юм байд юм болов гэд. Тэгээд сонирхож авч үзчихээ аахгүй юу. Энэ одоо яг өглөөний цайнд иддэг юм юм болов юу юм бол гэд. Онгойлгосон чинь нэг ийм юм байна. Ийм савтай. Тэгээ нэг юм халбахтай нэг ийм юм байна. Аа энэ юу вэ? Амар ийм тараг шиг үнэртэй байна. What the heck is that? Яагаад халбагдаад байгаа. Амт нь штэ guys. Бүр үнэхээр сонь амттай байна. Яг юу гэж хэлхээ би мэдэхгүй байна. Амар юм нэлцаасан. Тэгснээ айгүй сонь амттай. Бүр нэг ном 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 ном. Тора ийм spicy chips аа. Нараа бүр амнаас нь гал гарсан заяа. Нэг Монголд байгаад хэлсэн юм чи бас. Spicy. Very spicy. Мэнэ. 10-аас 6. Халуун ногоотой болохоос л гайгүй юм байна. Нэг 7 ног юу? За энэ болохоор ийм ийм юм байна. Яг энэ яг хятадын өөрсдийнх нь хийдэг юм юм шиг байна. Маш их талархсан юм. Сэнэ талаар ёо. Яхаа. За. Рулет юм шиг бараг. Юу? За. Аса амар муухай юм. 10-аас 4. Надад ястаа араас энэ би нүү амар гоё. Матчатай гэж бодсон байхгүй юу? Тэгсэн чинь биш юм байна нэг юм арай өөр амт юм. Матча биш. Ноо. Моон цай юм болоо мэдэхгүй нэг тийм амттай. Чиглаад юм шиг байлаа да. Хамартай чиглаад. Тэгвэл би хятад бичгтэй байх нь гэсэн юм аа. Би нэг юм хүн. Шилэн дүү. Эдиш болохоор Гоё юм байна. Үгүй. Гоё юм. 10-аас 10-аас 1 10-аас 8. 9.8 өгч тийм үү? Амар гоё идэж болохоор амар гоё амттай. 9.2 найчдаг. Guys! Миний хамгийн дуртай чихэр болох энэ чихэрний цэнхэн байлээ. Вау! Монголд эн чин ногоо ягаан улаан нэдэн штэ. Тэгсэн чи би цэнхрийг харсан гэж боддоо. Йоо, Монголд байвал энийг авч идээр энэ бол амар гоё амттай. Яа, ямар стик юм бэ? Шөөдөө талаараа гашуун амтдахгүй амттай. Надад яг гашуун амтдахгүй байх юм тий. Амар стик гэснээр амар гашуунч биш. Йоо, надад л энэ төрөл нь бол надад таалагдсангүй. 10-аас нэг 5 оноо өгье дөө. Чи дөө. 1.3. Бидний хамгийн сүүлийн стек болох бох үлдсэн байна. Би энийг нөө Монгол зардггүй тэгээ бас энэ хараа ингэ Солонгос хятад хоёр чинь ер нь бичин жоон төстэй шүү дээ. Тэгээ би Солонгосын хэдийн юм жоохон авцсан байсан байна. Тэгээ энэ бас Солонгос аж тарлаа. Энэ бүх шин. Энэ юу ч амар. Ямар ч чадвар. Мэдгүй. Би уснаа биш болов. Энэ бохин заяа. Угаасаа бох юм чинь бохил гоё л амттай юм да. За 8 он өгч дөө. 9. За за тэгээд энэ үрээд ингээд хятад снэк идсэн бичлэгээ дуусгая. Та бүхэн үзсэнд баярлалаа. Бүгдээрээ амар гоё гоё амттай байлаа. Нэг заваа найруулдаг энэс бусна. За тэгээд дараагийн бичлэг болцсон бай бай. Баярлалаа.